эрчүүдийн хүн амын 52% нь эмэгтэйчүүд. За тэгээ бид нар тэр зохион байгуулалт санал хураалтмаралт санд асуулга хураалт явах юм бол тусдны ялгажгаад санал асуулгаад их хурлын квот, орон нутгийн сонгуулийн квот хүртэл 20% квот тавьжгаад хүмүүсээ оруулж болдог шүү. Энэ зарчмаар явбал яасан юм бэ? За хоёрдугаар бүр болохгүй энэ зөвлөлтөх санд асуулгын тухай хуулийн дээр энэ эмэгтэйчүүд нь санал оруулаад хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах төсөл оруулаад ирэлт. Тэгээд тэр квотийнхэн журмыг квотлоо дахиад хилцэл яв. Бид нар шаардлагатай хуулийг хилцээд хурдан шийдвэр гаргахаар үндсэн хуулийн асуудал хүртэл 6 минутанд шийдэгдэх гэдэг ингээд асуудал яригддаг шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар явсан зөв баха гэж ингэж бодож байна. Энэ квотын төлөөлөлгүй яваад тэгээд энэ асуудлаа хэрвээ ардна гарыг гэж яваад эмгэгтэйчүүдийн маш том эсрэг үзэлтэд тулхаар шинжтэй байна. Тэгэхээр энэ асуудлаа шийдэж явсан дээр. Гендерийн тухай нөгөө хуульч яалаа тийм ээ. За тэгээд өмнө нь энэ зөвлөлтөх зөвлөл зөвлөлтөх санд асуулга гэдэг энэ юм чинь яг нэг үг хэлэхэд 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр бол нэр хүндээ барцсуу. Ямар юм зохион байгууллаа очиод нэг хідэн бүх төлөөллийг оролцуулахгүйгээр төрийн албаа агч голцоо намын төлөөлөл голцоо хүмүүс оруулж хаад ингээд санд асуулга нэртэй юм зохион байгуулад явуулсан. Энийг одоо хурдлах хүмүүс шүүмжилдэг. Сая бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар яалаа да бүгдээрээ 7 хоног бүгдээрээ томилт аваад орон нутгад ажилласан шүү дээ. Маш их эсрэг хүчлээ сандууд хэлсэн. Дээрээс нь түр өмнөх зөвлөлт санд асуулгын асуудал чинь бантан болсон шүү гэдгийг маш олон хүн хэлсэн. Тэгэхээр энэ дээрээ хэдүүлээ нэг консенсус төржиж асуудлаа явуулахгүй энэ мордхын хазгаа гэдэг юм болох вэ? А тэгээд ер нь бол энийг эдүүлээ тэр одоо сая тогтсон дарга хэл чинь ер нь үндсэн хуулийн өөрчлөлт рүү юмнууд явж байгаа. Тэрийг бол бид нар мэдж байгаа. Дээрэс нь яг хуу тулгымцаа асуудлууд гэдэг халахвчл байх. Тэгэхээр энэ дээр бол энэ ард нийтийн санал асуулга руу одоо явсан зүг баху. Одоо бол ард түмэн бүх юм дээр маш их одоо тийм хүлээлттэй, маш их одоо уур ундууцалт ихтэй байна. Тэгэхээр энэ үед нь тэр хүмүүсийн саналыг авч асуудлыг шийдэхгүй л болохгүй байна. Хоёрдугаарт нэг асуудал нь өмнөх үндсэн хуулийн явуулсан зөвлөлтөх санал асуулганд яг гар бие оролцож исэн хүн энэ дотор байгаа юу? Тийм хүмүүс байвал одоо болсон дээр шүү гэдгийг бас. За, дулан дуржинд тогтсон шүү. За, эмгэгтэйчүүдийн код л яриад байна. Энэ нөгөө журамд нэмэгдэтэн код мод гэж байхгүй. Нэр дэвшгэрүүлж хэлээтэй. Тэгэл ингээл олохороо шийдсэн. Мэдээж олон санал ирсэн байсан. Гэхдээ нөгөө 11 тал багтааг бол болохоос биш. Тэ. Тэгээ нууц санал хураацсан юм чинь нууц санал хураалтын дараа өө эмгэгтэй орсонгүй дөржиг болиулъя гэж хэлэх юмж аргагүй байхгүй. За, намайг инх бол гэшүү.